одоо би ингээд нарциссист байл явах уу? Би тэгэл нэг өөрийнхөө хүссэн дүрийг бүтээгээл ингээд та нарыг манипуляц хийж ивэл явах. Сайн байна уу? Анд юу вэ? Өнөөдрийн мэдлэгээр нарциссист эмэгтэй ямар үт юм бол? За миний уншснаар болохоор эмэгтэй нарциссистууд нь болохоор за эрэгтэйчүүдийн би өмнө ярьжсэн шүү дээ. Тэгээд эрэгтэй хүнээс ялгаатай нь юу юм бэ? Жохон далд хэлбэрийн гэдэг нэг барагтаа мэдэгддэггүй байх үе нарийн их үед юм бэ. За эхнийх нь бусдын анхаарлын төвд байх хүсэлтэй гинэ. За тэгээ энийг бол ер нь эмэгтэйчүүд бол мэдчихэл байгаа. За энэн дээр болохоор ийм юмнууд байсан. Бусдаас илүү өөрийгөө онцгой гэж мэдрэх дуртай. За тэгээд мөн өөрийнхөө одоо гадаад үзмж, амжилт, карьер за бүр ингээд зовлонгоороо хүртэл бусдаас илүү байхыг хүсдэг гэж байгаа байхгүй юу? Тэрүүгээ сонсоод амар гайхсан. Зүгээр ингээд өөрийнх нь зовлон бусдынхаас илүү зовлон юм шиг ярих дуртай гэж байгаа байхгүй юу? За дараагийнх нь болохоор хохирогчийн дүрд орох гэсэн юмсан. Эмэгтэйчүүдийн хувьд хохирогчийн дүрд орох нь болохоор юу юм бэ? Одоо өөрийнхөө зовлонгоор бусдыг манипуляц хийх. Өөрийнхөө гаргасан алдааг ерөөсөө хүлээн зөвшөөрөхгүй. Тэнгүүдээ алдаагаа хүлээн зөвшөөрөхгүй ирнэ ингээд тэрийг бусдад ингээд нялзаах. Одоо тэр эмэгтэйг та шүүмжлэх юм бол нөгөө эмэгтэй чинь намайг ойлгохгүй байна гэд яг нэг тиймэрхүү үднээс юм одоо нөгөө газлайт хийж эхэлдэг гинэ. За дараагийнх нь болохоор юу юм бэ? Бусдыг үл хүндлэх, өрсөлдөх. За энэ нь болохоор одоо эсрэг хүсдэн дээр нь, найз нөхөд дээр нь, гэр бүл дээр нь хүртэл одоо тийм хандлага гаргадаг гинэ. Одоо ингээд бусдын амжилтанд чин сэтгэлээсээ баяр хүргэхээсээ илүү одоо тэднэрт илүү атаархаж одоо тэдрийга бусдыг одоо ингээд доош нь хийх тиймэрхүү хандлага гаргадаг юм байна. Тэгээд эмэгтэй нарциссист дунд болохоор юу яд юм бэ? Бас өрөвдөг сэтгэлгүй гэж бас байд юм байна. За тэр нь болохоор яадаг вэ гэхээр ингээд одоо бол нөгөө хүн нь ингээд өөрхөн хэцүү байгааг ярина штэ. Тэнгүүд шууд яриаг нь эргүүлээд өөрлөгөө эргүүлээд өөрхөн зовлонгод нөгөөндөө ярьдаг. Одоо ерөөдөө сайн сонсогч байж чаддгүй л гэсэн үг юм байна л да. Гэтэ ерөөдөө бол үгүй би чамаас илүү их зовж байгаа гэж харуулах гадал байд юм шиг байна. Би бол тэгж л ойлгоо. За дараагийнх нь болохоор гадаад төрөх ба нэр хүндэд татаархах гэсэн байсан. За тэрэн дээр нь яадаг вэ гэхээр өөрийнхөө дүр төрх сошиал имижээ төвс харагдуулахын тулд илүү их анхаардаг. Бусдын магтаал сайшаалгүйгээр өөртөө итгэх итгэлгүй болдог. Ерөөдөө бол одоо өөрийг нь магтахгүй л өөртөө итгэх итгэлгүй болчдөг гэсэн үг. Сэтгэл хөдлөлийн манипуляц гэсэн юм. Тэрэн дээр нь болохоор нэг юмрхүү юм байсан. Өөрийнхөө иргэшээлд байлгахын тулд одоо нөгөө миний хэлсэн лов бомбын буюу нөгөө хараар бөмбөгдөх арга байгаа штэ. Тэрийг хэрэглэн эсвэл сэргээрээ эсвэл юу яаж болно? Нөгөө хүнээ үл тоох чимээгүй байх тактик ашиглаж эхэлдэг гинэ. Өрөвдөх сэтгэл дутмаг гэсэн юм. Тэрэн дээр нь болохоор яадаг вэ гэхээр гаднаа ингээд амар санаа тавьж байгаа юм шиг мөртлөө ерөөдөө л нэгдүгээр тал зөвхөн өөрийгөө боддог. Хэл хязгаарыг үл хүндлэх гэсэн юм. Тэрэн дээр нь одоо нөгөө хүнийхээ одоо хувийн орон зай мэдээллийг ерөөсөө ингээд үл томцорлох. Одоо ерөөдөө бол эмэгтэй нарциссист дээр ер нь яагаад эмэгтэй нарциссист болдог гэдэггүй. Би болдог гэх юм уу? Маш багаар үнэлэгддэг эсвэл ерөөсөө үнэлэгддэггүй байсан болохоор одоо нэг бусдын магтаал цаашаалаар өөрийгөө том болоод тийчээж эхэлд юм байл да. Нарциссист эмэгтэй дээр бас юм байсан. Энийг би уншихгүй бол ерөөсөө төгдрээд. Одоо бусдын нэр хүндийг цуу яриа хов живээр унах замаар нийгмийн хүрээллээс нь тусгаарлах. За энэ нь бол ерөөдөө баг дийлэх ажлын байран дээр болдог зүйл харагдаж байна. За тэгээд хүүхдийг зэвсэг болгох. Одоо салхалтын үед эсвэл маргааны үед хүүхдийг ашиглан нөгөө талыг шийтгэх хүүхдийн эсрэг турхирах. За дараагийнх нь болохоор эмэгтэй нарциссистуудад ерөөдөө бол гадаад төрх болон нэр төр нь илүү чухал байд юм байна. Одоо нийгэмд харагдах байдал, гадаад төр төрх, одоо нийгэмд эзлэх байр суурь нь өөрсдөд нь айгүй илүү чухал байдаг гин. Одоо эмэгтэй нарциссистууд болохоор юу юм байна л да. Одоо нэг хит их хяналт тогтоож өөрийнхөө үн цэнийг мэдрэхийн тулд юм байна. Гэтэ арай нөгөө буруу аргаар гэсэн үг шүү дээ. За нарциссист найз охин ямар байдаг вэ гэх юм бол яг нөгөө эрэгтэйдэг адилхан одоо нөгөө лов бомбинг гэж ярьж байсан шүү дээ. Яг тэрнтэйг л адилхан ингээд хит их хайр халамж үзүүлж эхлээд тэгээд өөртөө дорлуулад тэгээд насаараа би чамшиг хүн хайж исэн гэсэн нэг юм бодол төрүүлж эхэлж байгаа байхгүй юу. Тэнгүүд нарциссист найз охин болохоор ингээд өөрийн болгож авсныхаа дараа гинэд хөндөрдөг. Тэгээ хөндөрч эхлснийхаа дараа ингээд зур завсар зайгүй шүүмжилж эхэлнэ. Анхаарал халамж нэхэх.
За тэр нь болохоор яадаг вэ гэхээр одоо бусад залуус өөрийг нь сонирхож байгаа шүү гэдгийг одоо өөрт нь мэдрүүлж одоо өөрийнхөө үн цэнийг өсгөдөг гэсэн үг. Дараагийн нарциссист эхнэр яадаг вэ гэхээр гэр бүлийн далд дарангуйлагч гэж явд юм байна. За тэгээд нарциссист эхнэр яадаг вэ гэхээр одоо ингээд нийгмийн байр суурьнд одоо гадны хүмүүс болохоор ингээд төгс эхнэр, сайн ээж юм шиг харагддаг мөртлөө гэртээ болохоор шүүмжлэгч тэгээд хизээж сэтгэл нь хандаггүй хүн шиг байд юм байна. Санхүүгийн ба сэтгэл зүйн хяналт тавьд юм байна. За тэрний яадаг вэ гэхээр за таныг найз нөхөд гэр бүлээс чинь холдуулж зөвхөн өөрөөсөө хамааралтай болохыг хэлд юм байна. Дараах нь бурууг тохох гэж байна. За тэрэн дээр нь болохоор яадаг вэ гэхээр гэрт болж байгаа бүх зүйлийг танд тохно. Одоо өөрийнх нь буруу байсан ч гэсэн өөртөө бурууг хүлээж сураагүй. Одоо юу ч буруу болсон бүгд таны буруу гэж шүүмжилж эхэлдэг бахна. За дараагийнх нь нарциссист ээж гэж байгаа. За тэр нь болохоор яадаг вэ гэхээр хүүхэд нь хувь хүн биш. Одоо тэр тухайн ээжийнх нь нэр хүндийг өсгөх хэрэгсэл болд юм байна. За нарциссист ээж дээр болохоор болзол тайр гэж байд юм байна. За тэрний яадаг вэ гэхээр ингээд зөвхөн өөрийнх нь үгээр яваад сайн байх юм бол одоо нөгөө өөрөө хайртай. Тэгэх юм нөгөө талаас болохоор хүүхэд нь өөрийнхөө үзэл бодлоор явах гэхлээр одоо чи халамжгүй, чи одоо надад хайргүй, ачлалгүй хүүхэд гэх мэтээр явдаг байна. За тэгээ бас өрсөлдөөн гэж байсан нарциссист ээж дээр энэ бас амар сонин. Гэхдээ ийм баг байдаг баг. Гэхдээ би нөгөө crime podcast дээр сонсч ирсэн юм аа. Зүгээр босын явдалч байлуу да. Ээж нь охиндоо атархдаг. За энэ нь болохоор нарциссист ээж юм байна. Охинтойгоо өрсөлддөг гэсэн үг шүү дээ. Охин нь өөрөөс нь илүү хөөрхөн, үзэсгэлэнтэй, амжилттай байх юм бол дургу. Тэгээ ээж нь ингээд охиндоо атархаад тэгээд хүүхдээ ингээд үргэлж доош нь дардаг. Одоо ингээд хүүхдтэй хувийн орон зай өгдөггүй. Одоо янз бүрийн одоо хүүхдүүд чинь ингээд угаасаа тодорхой хэмжээнд эцэг эхээсээ нуух асуудлууд байдаг штэ. Тэр болгоноо бас хэлж болж чадахгүй. Гэхдээ найзуудтай бол хэлэхгүй байна. Хүүхдийнхээ хувийн нууц хэлхийц гараг ерөөс огт хүндэлдэггүй юм байна. За нарциссист эмэгтэй найз гэдэг нь яадаг вэ гэхлээр одоо зөвхөн тэр найз нөхдийнхөө дунд тэр хүрээлэлд ингээ хамгийн хөөрхөн нь байх ёстой гэж бодд юм байна. За зөвхөн нэг талын харилцаа хийдэг, зөвхөн өөрийнхөө тухай л ярьдаг, зөвхөн өөртөө тохиолдсон зүйлээ л яриад байдаг. Харин одоо нөгөө найз нь ярьж эхлэхэд одоо тэр хүнийх нь сонирхол нь буурж эхлээд тэнгуүтлээ шууд яриаг эргүүлээд өөрлөгөө шууд эргүүлчихдэг гэсэн үг. За тэгээд далд доромжлол гэж байт юм байна. За тэр нь болохоор яадаг вэ гэхээр одоо жишээ нь ингээд одоо нэг найз нь ингээд нэг палаж өмслөө гэж бодсон шүү дээ. Тэнгүүд на палаж чинь чамцахгүй байна. Чамаг таргаа харагдуулаад байна гэж хэлдэг байна. Тэнгүүтлээ энэ нь болохоор ингээд зөвлөгөө нэртэй нөгөө хүнийхээ өөртөө итгэх итгэлийг одоо ингээд нурааж ийн гэсэн үг. За тэгээд найзынхаа амжилтанд атаархах. За тэрний яадаг вэ гэхээр ингээд шинэ ажилд ороод эсвэл шинэ найз залуутай боллоо гэхэд ингээд ямар нэгэн байдлаар баяр хүргэхгүй эсвэл хүргэлээж гэсэн ингээд амар атаархдаг. Заавал нэг дутагдал шүүмжлэл олж хэлдэг. Энэ дээр болохоор backhanded compliments гэж байсан. Тэр нь болохоор ингээд хорон магтаал гэж байгаа байхгүй юу? Наад хүмүүсчээс гоё юм аа. Гэхдээ иймэрхүү өнгө ер нь бол цагаан гартай хүмүүст л илүү гоё зөгтөг гэж хэлдэг байна. Одоо бусад хүмүүс ингээд магтаж байгаа шүү дээ. Өөстөө чамд зөгч вэ? Өстөө гоё юм гэдэг жахад тэр нарциссист эмэгтэй найз болохоор яадаг вэ гэхээр яг гоё юм аа. Гэхдээ өмнөх нь арай илүү гоё байж дээ гэж ярьдаг гэж байгаа. За тэгээд нөгөө эмэгтэй нарциссист дээр би бас нэг юм уншиг гэж бодод. Одоо судалгаагаар эмэгтэйчүүдэд илүү түгээмэл байдаг нарциссист одоо зан нь юу гэхэлэр одоо сошиал медиагаас илүү хамааралтай байт юм байна. Нарциссист эмэгтэйчүүд лайк болон эерэг сэтгэлээс өөрийн үн цэнийг хайж тэр нь дутах үед сэтгэл зүйн хямралд орох магадлал өндөр байт юм байна. За тэгээд сошиал медиа дах бусад эмэгтэйчүүдийн амьдралдаа өөрийгөө байнга харьцуулах нь атаархал төрүүлж улмаар далд түрэмгийлэл бусдын нэр хүндийг унгах гэх мэт одоо нэг тиймэрхүү хэлбэрээр илэрдэг юм байна. Хүүсийн ялгаатай байдал гэж байна. Хэдийгээр эрэгтэйчүүд ерхий нарциссистийн оноогоор арай өндөр байх хандлагатай ч сошиал медиагийн сөрөг нөлөөнд эмэгтэйчүүдэд ялангуяа өсвөр насны охтод илүү хүчтэй илэрдэг юм байна. Сошиал медиаг ашиглан хуучин найз залуу эсвэл найз нөхдийнхөө дунд атаархал үүсгэх, өөрийгөө илүү үн цэнтэй мэт харагдуулах тактикийг эмэгтэйчүүд илүү түгээмэл ашигладаг юм байна. За сошиал медианд нарциссист хүмүүст өөрийнхөө жинхэнэ дүр төрхийг нууж хүссэн дүрээ одоо бий болгох тааламжтай орчин юм байна. Одоо би ингээд нарциссист байл яах вэ? Би тэгэл нэг өөрийнхөө хүссэн дүрийг бүтээгээл ингээд та нарыг манипуляц хийж ивэл яах вэ? За тоглосон. За жишээ нь халамжтай ээж, амжилттай бизнес эрхлэгч, хохирогч
гих мэт дүрийг бүтээх боломжийг олгод юм байна. За энэ нь бусдыг төөрөгдүүлэх, манипуляц хийхэд тохиромжтой орчин болд юм байна. Сошиал медиа нарциссизмыг шинээр үүсгэдэг гэхээсээ илүүтэйгээр байгаа шинж тэмдгүүдийг улам даамжруулж өдөөгч, өсгөгч нь болд юм байна. Нарциссистийн одоо хэлбэрүүд нь сошиал медиа дээр хэрхэн илэрдэг зорилго болон тэр зорилгоныхын цаана юу гэдэг тухай би уншиж өгье. Сошиал медиа дээр ингээд нарциссист эмэгтэйчүүд ингээд ямар зорилготой байдаг талаар биелээ л да. За тэрэн дээр нь болохоор өөрийгөө сурталчлах, магтуулах. За тэрнийх нь ард нь юу гэдэг вэ гэхээр бусдаас хамааралтай, нийгмийн одоо төгшөөрөө нуух. За лайк сэтгэл цуглуулах, төгс зураг нийтлэх. За бусадтай өөрийгөө харьцуулах, сөрөг сэтгэлдэлд хит эмзэглэх. Тэр бич бараг тийм баха. Нарциссист эмэгтэйчүүд ер нь сошиал дээр өөрсдөө илүү дийжээд юм байна. Миний ойлгосноор бол ер нь нарциссист эмэгтэй гэж ер нь зүгээр бүр ингээд атаархлан дээд зэгтээ тулцсан л хүн байд юм байна л гэж ойлголоо. Тэ. Одоо нөгөө хүмүүс ярьдаг ч нөгөө цагаан атаархал гэж ярьдаг ч тэ. Цагаан атаархал ч юм болохоор энэ охин өстө хөөх юм аа би ийм хүн байсан боловч гэл зүгээр тэгээ хайчдаг. Тэнгүүд одоо ингээд нарциссист эмэгтэйчүүдийн атаархал нь болохоор арай нэг хүнд зэрэгээр энэ одоо надаас юугаар хэлээд би ер нь энэс илүү мэлүү гэх тэрийг батлах гэж оролддог ч юм уу нэг тиймэрхүү л байд юм байна. Ерөөд бол эмэгтэйчүүд ингээ атаархсанд болоод нэг даган дуура үзэгдэл амирх үйдэж штэ. Тэгээд эмэгтэй нарциссист дээр би нэг тийм ойлгохтой мэдээлэл олж чадсангүй. Гэтэ ерөөд бол яг нөгөө миний нарциссист эрэгтэй гэсэн бичлэг дээр байдаг дөрвөн шинжүүд бол эмэгтэй хүн дээр ч гэсэн байдаг. Би үгүйс хэлжсэн штэ. Эрэгтэй эмэгтэй хоёр хүсэн дээр одоо энэ нарциссист зан нь яг яаж ялгарч харагддаг вэ гэдэг нь л арай өөр болохоос биш. Ерөөд бол бараг л адилхан. Нарциссист эмэгтэйчүүд гэхээр ерөөд бол зүгээр амир зүгээр нэр төрн өөрт нь амар чухал тэгээд бүр хитцсэн атаархалтай хүнийг л хэлт юм байна гэж би ерөөд бол тэгж л ойлголоо. Яа. За тэгээд миний бичлэг таалагдсан бол тэгээд дараагийн бичлэгээр олзтлаа. Баяртай.